Ингээд эх орондоо очино гэсэн чинь нэг л итгэж өгөхгүй шүү. Энэ олон жил одоо ингээд хүүхдүүдээ хараад дандаа хүүхдүүдтэйгээ зуралдаг байсан хүн чи яах вэ, нэг 3-7 хоног бас нэг хөөрхөн ахтай амраг садан гэр орондоо очиод ирье да. Сайн яваарай. Love you. Where's Grant? Oh, there he is. You want some snack? Let me show you. Одоо Анагагаа үзнэ. Like Grant Килэр хоёроо үзэж. Тийм ээ? Alexa. Grant! Манай Грант анх удаа бүжиглэсэн байт юм аа. Одоо удахгүй Блэк бүжиглэнэ. Аа, puppy playtime тоглож байгаа юм. Okay. Leia, you're a bully. I'm not a bully. Yes, you are. So Grant, you saw your friend and then she said hi to you and what did you say? Манай Грантэд таалагддаг нэг охин байгаа байхгүй ангийнх нь охин. Тэр охин хамт бүжиглэсэн. Сая. He does that to Harley every morning. He sees Тэгээд Грант аймар догдолж дуртай явж байгаа байхгүй юу? Тэр охин байгаа гээд надаас асуугаад тэгснээ нөгөө охин сайн уу Грант гэсэн чинь өөдөөс нь юу ч хэлээгүй гэнэ. What does that mean? I'm saying that I'm telling the vlog that she said hi to you and you didn't say hi back. Look, I'm gonna do something, guys. In 800 feet, use the right lane to stay on East Grant Broadway. think Presley is so cute. No. Who makes that one? It's better than anything they got up there. Uh-oh. It's always greener in some Just look at the world around you, right here on the. Better down where it's wet and take it from me. Одоо бид гэр бүлээ нэг өглөөний цай авчиж авч идэх гээд явж байна. Blake, where are we going? To know hot cocoa. Hot cocoa? Hot chocolate. You're gonna have some hot chocolate? I'm gonna have some hot chocolate. Blakey, what's your mommy's name? It's so funny. You were gone. That may be Presley. Savta Sherwood? While you were gone, Uh-huh. looks like I want mommy. Yeah, good job. Beta said. And Blake Sherwood. Нэг өчигдөр орой бүжиглээд тас үсрээд ядраад нөгөө арын өрөөнд байсан болохоор ээж хоёр нь болохоор зэрэг талцаагаа үзэж ирсэн. Тэгсэн чинь ээжигээ санаад, ээжигээ хайгаад тэгснээ Wait, and they have canoes. унтаад No, kayaks. Yeah, World of Dig is really simple ice. Really yummy. Really different style. This is I'd say it's probably a good idea for you and Brennan to the monkey food market. Really nice. Blake's having breakfast snack. We know what he's got. 3D принтер хийсэн тоглоом гэнэ. Hi, hi, puppy. Hi, puppy. He does the dog and the cat. Yeah, they're so cool. За яста нэрээ. Бүгд бод идсэн баахан шоколадтай идэцгээе. Би нөгөө нэг ачаануудаа хийж үзээд хэр хүнд болохыг үзэх гээд байж байна. Тэгсэн чинь манай хүүхэд аймар хөөрхөн тэгнэ. Би Монгол хамт явъя л та гэснэ. Тэр чемодан минь дотор чи ороод явчих юм уу? Хамт явчих юм уу? You wanna go to Yes. Mongolia? Why? gonna miss me? Are you gonna go in a suitcase and go to Mongolia? Yes. Явахаас өмнө хийж амжуулах юм зөндөө. Манай Брэд маань одоо зуслан явах гэж байгаа. Нөгөө юуны зуслан? 24 цагийн зуслан. Тэгээд Америкт нөгөө өдрийн зуслан 24 цагийн зуслан гэж байдаг байхгүй юу? Жоохон том болсон учраас 24 цагийн зуслан. Тэгээд 4 өдөр явна манай хүүхэд. Манай Блэк маань аймар хөөрхөн бүжиглэсэн, тийм ээ, миний хүү чинь? Одоо хараарай. Hey Blake, Blake, Blakey. Mom. Mom. Hey чинь бүжигнэ дээ штэ. Одоо өглөөний гоё алхалтанд гал алхаад манай гэрэн дугуйгаа унаа авчлаа. Тэгээд алхахчингуутаа одоо гурван хүүгийнхээ үсийг гоё засуулж өгөөд үлдээндээ. Гэрээнд миний цамц бүр надад томдоод. Do we have a lemonade stand today? No, but not today. Did you learn about Camp Palo a lot today? Yeah. No, yesterday. How do you feel about going It's good. overnight camp? Very excited. It appears they have really nice cabins. Yeah, тийм, Бретийг өнөөдөр тэгээд маргааш юунд нь кампт нь өргөж өгөх учраас кампт нь бэлтгэх юмнуудыг бас цуглуулнаа. Тиймэрхүү зөндөө ажил ихтэй, явахаас өмнө гэр орноо цэгцэлж үлдээх гээл хүнс мүнсээ цуглуулж хөргөчөө дүргэж үлдээх. Наашаа миний хөө юмаа баглах, хүүхдүүдтэйгээ бас нэг гоё хөөрхөн цагийг өнгөрөөх гээл зөндөө сайхан өдрүүд үргэлжилж байна. Ээж нь зүгээр эх орондоо очих гээд догдлоо. Тэгсэн мөртлөө энэ эдийгээ санаа зовоод. Every year. Аа? Can you go to Camp Palo every year? Yeah, you can. За, дэмээ шалгал. I want to go back home. Yes, I want it. Here. Did you give me them? Баярлж байгаа гэнэ миний It looks хүү. it's the exact shape of a Lego set, even though it's not a Lego set. Lego биш шүү дээ. Чинийхэн It's the shape of a Lego. The place. It's gonna be me. That's the place I went to last. Bye. Bye. We got John's Yeah, this one a bit of. За, яста өчигдрийн хоолон дээрээ гэлс алцгааж байна манай. За, бид одоо үснийхэн заслынхан үс засалгын газар руу явж байна. Actually. My white Camping up there or Airbnb. Well, I've been out of town for a few months. What a big boy. За, Грета шарда. Ай, Blake на шарда. Blake, look at mommy. Ай. Brett на шарда. Brett-ийн хаал зүгээр энгийн засал. Ингэж стил мстил хийж болохгүй гэсэн. За, явъя. Бөөн юм болж хүлээж хүлээж замдаа уух юм аваад одоо ээж нь орж юмаа хийда. Тийм ээ? Юмаа баглаад Беретигээ бэлдэж явуулъя да. Хийх юм зөндөө байдаг. Ингээл гоё хүүхдүүдтэйгээ гоё залхуураад ингээд тоглоод байж юм санагдаад. Тэр мөө хөөрхөн юу маань лавендер маань юу ч үгүй мажисан байдаг юм аа. Тэгээ одоо яах вэ? Нэг амьтан нэг бүр. Юу бодоо хэвчээдэг бол тоо. Гоё юм гэж боддог юм болов муухай юм гэж боддог юм бол. Don't die, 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 don't die. Don't die, don't die. За, ээж нь хүүгээ хүргэж өгнө. Зусландаа. Big big boy. Би сая баахан цэцэг ногоогоо гоё тариад тарьж байрлах байсан хэдийн юм да. Тэр мадыг, тэр булангийн тэр мадыг тийшээ тариад, энэ улаан сарнайг тариад, тэр цагаан цэцгээ тариад, тэгээд сарнаануудаа нэмж тэндээ тариад. Тэгээд энэ эдтэй сая өдрийн хоол өгчөөд Блейк маань жоохон усан тоглоё гэнэ. Тэгсэн чинь хараа. Миний хөл айгүй инээдтэй. Crocs юуны маань юугаар ингээд нүхээр нь борлцсон. <laughs> Борлцож. Өнөөдөр өдөр 3 цаг нацалцсан гадаа хөгээ хүргэж өгчөөд. Миний хөлийн хумс хумс бол тансаг байна дөө. You don't. The baby's on the knows everything. Kara. За. Клэрийн хүсээд байсан Лабубугийнхаа нэг нь сая гадаа хүнтэй энэ нөгөө Facebook юунаас авлаа ш. Дэлгүүр онлайнаар авах гэсэн чинь бүгд байхгүй. Зарагдаад дууссан гэн. What? What boo boo? No way! No way! No way! No! Oh my god! I want it. You can help me open it. Mm-hmm. Oh my god! Thank you so much. Oh my gosh. I want it. Okay. Boo boo. Hey, not just yours. It's mine. We're gonna open it together. Okay. Go open it. Do you wanna come with me? Hold on, I wanna open it with Kimmy and Gigi too. Do you want? Is it okay if I bring lychee berry, Boo boo. sesame bean? No, not sesame. Which one do you think it is? Hopefully a secret. That's mine. There's one out of 12. Okay, we got a lot of boo boo. La Boo Boo. Lacey, careful, hold on. But don't look at the card. Don't look at the card. Okay, ready? Yeah. Wrong one, hold on. Don't look, don't look. Okay, don't tell me either. Okay, what color do you want? Like, oh my gosh. It's a white one. Oh, is that the one you were talking about you wanted? Yeah, that's one of the ones I wanted. It's mine. I got this on my birthday. Let me see. On your birthday. Oh my gosh. It is a real one too. Yeah, it's real. Can I count the teeth, Blake? No. It's not yours. Yes. No, you can have the pink one for now, Blakey. Oh, no. You can play the pink one for now. I wonder what the pink one looks like. Бидэд аймар гоё амттай жимсний мод манай байрны ард байна. Энэ харагдж байна жимс аймар гоё амттай. Тэгээд бидэд түүгээд идэж байна. Хэлээр Oh, it's not there. Glinda. Oh, don't ruin the tree though. Ah, put it in here. Hi, we. Манай бид яг бас төрсөн өдрөөрөө лабубу авна шүү гээд байгаа шүү дээ. So, here's a Lacey. Анагийнхан лабубуг булаацалдаад байна. За, өнөөдөр Бретигээ очиж авна. Нөгөө 4 өдөр чинь өнгөрцөн. Тэгээд энэ өнгөрсөн өдөр би гэр орноо зал цэвэрлэлээ. Хөргөч мөргөчөө бүгдийг нь сайхан зал хөлдөөгч хамыг мазаа цэвэрлээ. Нөгөө хүчит үхэр авсан байхгүй юу? Өсөөр тэжээсэн үхэр гээд талд өссөн үхэр гээд энэ талд ингээ өссөн газрын өвс идсэн мах чинь айгүй гоё аагтай амтагдаж байна. Нэг тийм хөдөөний амт. Тэр нь болохоор гоё гоё хөдөөний амт за юу. Тэгээд би өчигдрийн нөх хоолны үлдэгдэл жоохон татсан махаараа. Энэ жоохон махаараа ингээ жоохон ногоон сонгино манган юу агаад бор гурил бор гурилаар авокадоны тосонд хуушуур шарж энэ эдтэй идэвхжээд тэгээ би нэг гарч сүүлийн одоо нөгөө нэг хамгийн сүүлийн нэг авах хэрэгтэй хэдийн байгаа байхгүй дэлгүүр лүү ороод нэг явхдаа нэг өөртөө нэг юу ах амжуулах хэрэгтэй хэдийн байгаа. Тэрийг амжуулаад тэгэнгүүтээ газ ирээд Бретигээ бидэд очиж аваад ахыгаа суслангаас нь очиж аваад тэгээ маргааш хадам ээж ирнэ. Лабубу нэм үү энэ одоо яагаад ингэж аймар лабубунд дуртай болчтیں۔ Why do you guys like labubu so much? Mommy, it's a frog. Yeah, why do you guys like it so much? Look. Миний үгийн үсний цэцэлтнийг нэг солонгос хүүхэд шиг бол. Аа. Open it. Okay, за open it. Wow! This one. Okay. Oh, wrong. Close your eyes. Yeah! Яа, лаг баярлж байгаа шүү. Энэ дахиж цуслан дээр нь бидэд беретигээ авах гээд ирж байна. Эндээ усан сантай. For everyone. Тэндээ том байгаа юм тоглоомын талбайтай юм байна. Oh, there's a craft shack гэнэ. Why? Yeah, there's like a golf Look, Mom, there's thing. like a zip line thing though. Oh yeah, there's like a zip line It's not a thing. zip line. You have something on you that like is like makes sure. За миний хүү ямар аа Блэки? Like technically a bridge. I think Brad had the best time here. Yeah. And then Where's Brad? Next to her is in fifth grade now. It's not up And the ducks go quack. And things go up and things go down and the world goes round and round and round. This all, can you dig it? Can you dig it? Can you dig it? Oh, how was it? Okay, за агаа авчлаа да. За явж ин да, харж ин да. Wait, can I make my Lego things? No. Well, apparently so do like this. Does everyone get this? Yep. Ахад нь нөгөө нэг карманы мөнгө гээд дансанд нь мөнгө өгөх гэсэн байсан чинь мөнгийнхээ талыг л ашигласан гэнэ. Тэгээ үлдэгдэл мөнгөөрөө дүү нартай амттай юм авч өгөөд. Тэгээд харъя да. Okay. За одоо явхад бүр 2 өдөр үлдсэн. Би одоо гялс очих хумсаа янзлуулаад би бас брэнд нөгөө хамтдаа дээр ажлын газрын нэг хоол олж байгаа байхгүй ресторанд уулзалт гэх юм уу да эхнэр мэхнэр авчирдаг. Тэр юмд нь би хамт очино гээд аль дээр амлацсан байсан. Тэр лүүн тэгээд газ хумсаа янзлуулчаад очино. Маргааш хадам ээж ирнэ тэгсэн чинь надад одоо бас хийх ёстой зөндөө олон юм байгаад байдаг. Тэгээд би одоо тэгээ яах вэ? Гялс юу хайдаа гэл маргааш өглөө эрт босоод амжуулах одоо үлдсэн хэдийг юм гялс амжуулаад тэгээд хагас сайныхаа орой хамаг юмаа сайхан баглаад тэгээ надад бүтэн сайн гэж бас нэг өдөр байгаа. Тэр өдрөө бас хадам ээж байх учраас бас тэгэл нөгөө хазгар хүргэн хадамсаг гээл нөгөө юу агаал хадмынхаа тэгэл дайлж майлал энэ тэрүүгээр авч яваад яг таарна. Ямар ч байсан гэр орны цэвэрлэгээний ажил бол дууссан. Аа юу хүнс мүнс хамаг юм энэ бол зохицуулсан байгаа. Тэгэнгүүтээ маргааш өглөө Брэндон харин машинаа цэвэрлээрэй гэж хэлээд машин гараж хоёроо цэгцлэх юм манай хүн өөрөө янзлана. Би бол хашаа хороо мороогоо бүх юмаа янзлаа цэвэрлсэн. Тэгээ одоо ингээ яг явна гэсэн чинь нэг л итгэж өгөхгүй эх орондоо очиагүй ингээд одоо 10 жил бараг болж байна. Клэригаа нэг 10 сартай байхад л очиж исэн гэхээр чинь нэг 9 жил юм уу 9 жил гарan. Тэгэхээр чи одоо ингээ нэг итгэж өгөхгүй нэг сонин. Тэгээ дээрэс нь ганцаараа явж байгаа болохоор айгүй сонин энэ ийш тийшээ хол явахдаа энэ тэгээ чирж яваа сурчихсан. Өнгөрсөн удаа би бол яг 9 жилийн өмнө Брэд Клэр хоёрыгоо чирээ явж исэн. Тэгэл хэвээ хоёр хүүхдээ чирээл аймар ядраал явсан мөртлөө за эх орондоо очиж байгаа шүү дээ гэж бодоол. Тэгэл дараа нь буцаад гэртээ ирэхдээ болохоор за хань ижил рүүгээ гэр лүүгээ ирж байгаа шүү дээ гэж бодоол. Гэхдээ би өөртөө хэлж байсан байхгүй ёстой. Нөхөртэй л явахгүй бол ёстой олон хүүхдийг ганцаараа бол чирж явахгүй юм байна гэдээ аймар өөртөө бүр амлаж исэн болохоор энэ удаа Брэндон маань явах боломж нь гараагүй. Дээрэс нь санхүү энэ тэрэ гээд бас тавцаад тэгээд хоёулаа ерөөсөө юу ай гээд за дараа л гэр бүлээр явъя. Эхний ээлжинд би явъя гээд. Тэгээ очиад хөөрхөн дүү нартайгаа уулзаад ээж аав ах дүү амраг саднуудтайгаа уулзаад ангийнхантайгаа бас ангийн найз найзуудтайгаа уулзаад сайхан эх орондоо очиад гоё амраад ирье. Ирье ээжийн ажлаас амралт аваад тэгээд юу хайдаа гэд тэгсэн чинь ингээд яг ингээд нэг сонин итгэж өгөхгүй байна. Итгэж өгөхгүй яг ингээд эх орондоо очино гэсэн чинь нэг л итгэж өгөхгүй шүү. Тэгээд бас хүүхдүүдэдээ санаа зовоод энэ эд маань гайгүй л байна л даа. Угаасаа ээж байхгүй бол тэгэл бол цуцарсан ч гэсэн аав нагаа юм чинь болж л таараа. Их гэр орондоо байгаа хүмүүс гэж бодоол. Тэгэл угаасаа тэгэл очиад зүгээр нүдээ анаал зүгээр сайхан гоё яхаа бодож байгаа л ирнэ. Тэгэл хүүхэд хүүхэд тэгэл санаа зовоол өөрийгөө гоё амрааж чадахгүй. Энэ олон жил одоо ингээд хүүхдүүдээ хараад дандаа хүүхдүүдтэйгээ зурладаг байсан чи яах вэ нэг 3 7 хоног бас нэг хөөрхөн ах дүү амраг садан гэр орондоо очиад ирье да. Тэгээд тийм байна. Одоо газ хумсаа янзлуулчаад тэгээд юу ах гал явж байна. Тэгээ өөр одоо бодож санаж байгаа юм гэвэл очиад айгүй гоё. Монгол махаа иднэ гэдээ айгүй их баярлж байгаа. <laughs> Монгол махаа иднэ. Өөрийн төрсөн нутаг Баганууртаа очино. Тэгээ яг ингээд очиод яг ийм юм тийм юм гэж бүр яг төлөвлөсөн юм алга. Зүгээр л очиод хайртай хүмүүстэйгээ уулзах нь л айгүй гоё. Тэгээ учир нь олдоно л гэж бодож байна. Очсон байхад бол тэгэл Монгол орн чинь буцалсан амьдрал хүлээж байгаа шүү дээ. Тэгэл очиод дунд нь орж буцалж байгаа л нэг мэдсэн чинь 3-7 хоног болол гэртээ ирэх болсон байна ах угаасаа. Юу болох өнгөрчөө гэд яг тийм л юм болно гэж бодож байна. Би явах гэж байгаа шүү дээ. Мэдээд байгаа юм уу чи? Манай хадмууд хадам ээж ирсэн. Бантингийн дүү нь ирсэн. Доор бидэд бужигнана. Тэгээд шинэ хүмүүс ирсэн болохоор бас жоохон сандраад тэгээ намайг хараа баярлаад байгаа юм уу? Эсвэл явах гэж байна гэж баярлаад байгаа юм. Биш явах гэж байна гэж эрхлээд байгаа юм уу мэдэхгүй. Чиргүүл эрхлээ л юм. Хүржигнээд л. Тийм ээ. Тийм ээ. Чи хийчихэд байж байгаа юм тэр. Яа гэдэг. Хм? Yeah, I'm red green. Oh, right. I'm like white. Go. Pick a color. Dory, are you coming? Oh yeah. All right. And then you go on to two? No, I got two. No, One, only no, if you 50. like one of the. Oh, I Yep. see. Okay. So are we ready? I want to do this. I see. You're playing with cousin one. Yes. Can I take a picture of you guys? Mommy. Yeah? Let's do with me a Lego set. One Lego set. That's very nice. Is that something that you can play with? Yes. Did Blake said you can play? Did Brett said you can play? Yes. I want that. <laughs> Oh, baby boo. Аймар хөөрхөн тоглож байгаа шин. Нийлтэйгээ. Ах дүү хоёрын хүүхдүүд гэж байгаа. Төрсөн ах дүүгийн хүүхдүүд. Guys, you want to play tag? Шал хоёр өөр юм. Guys, you can't touch my brother Brett's Lego. Ээж нь юмаа баглаа дуусч байна. Одоо амарцгаах гээд бидэд жол бож. And there she goes. Sayonara. <laughs> Love you. Mwah.